Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга гасан сандвь Шинэ Монгол хаад группийн ерөнхийлөгч Ганбаатар нарт холбогдох хэргийн шүүх хурл өчигдөр Баянгол дүүргийн эрүүгийн хэргийн анхан шатны шүүхэд боллоо. Тэднийг 60 тэрбумын гих хэрэгт буруутай гэж үзэн тус бүр 4 жил 20 хэл оноолоо. Нийслэлийн прокурорын газраас сандуу болон Ганбаатар нарыг эрүүг үйлийн тусгаангийн 82 дугаар зүйлийн 82-ын 1-д хэсэг зааснаар төрийн эрх мэдлийг хууль бусаар авах, хуульдаа зохион байгуулах гэсэн зүйл заалтаар яллах дүгнэлт оруулж ирсэн юм. За харин шүүх хүний хилцээд сонгуулийг бодлоон тулж төрийн эрх мэдлийг хууль бусаар авах, хуульдаа зохион байгуулах гэмт хэргийн бүрэлдэхүүний шинжтэй байна гэж дүгнэж сандуу Ганбаатар нарт тус бүр 4 жилийн 20 хаал оноолоо. Сонголын үүднээс хууль бусаар мөлөөлөх зорилгоор энэ үеийн 14 дугаар зүйл заасан гэмтрийг үйл хэлгэсэн гэмтрийг бүлэглэж үйлсэн юм бүрдэл тооцоогоо 2017 оны эрүүл үйлийн ерөнхий ангийн 3 дугаар зүйлийн 1-р заасан журмлан эрүүл үйлийн тусгай ангийн 14-р зүйлийн 1-р заасан Ганбаатар цэ сандуу нарыг тус бүр 4 жил хангалах шийдэл байна. Эрүүлийн үйлдвэрийн ангийн 5-6 дугаар зүйлийн 3-4 дугаар зүйлээр шүүхтгэгч нарт оролцуулсан дусгалын 4 жил хагалыг нэгдэх аргаар байгуулалт эдлээс ба. За тэгвэл шүүхийн шийдвэрийг Сандуу болон Ганбаатар нарын өмгөөлөгчд хүлээн зөвшөөрөхгүй гэсэн юм. Тэд шүүх илэрхий хууль зөрчсөн шийдвэр гаргалаа гэж үзэж байсан юм. Төө одоо Монголд бол 2500 гаад өмгөөлөгч 6000 гаад хуульч байна. 100% надтай санал хэлэх нэг би өөрөө ихтэй байна. 100% гайхах бах. Энэ шүүгч юу болсон юм бэ? Та нар ч гэсэн сурлагч хүмүүс ер нь мэдчихэж байгаа дээ. Гэмтэр үйлснээс хойш хөөлц хугацаа дуус толд нь штэ. Гэтэл наад чин 2014 оны 7-оос 9 сарын хооронд үлдгдсэн ч байх тээ энэ төр эрхийг хууль бусаар авах хуульдаа зохион байгуулсан гэсэн юм яриад байгаа. А тэгтэл сая бол шүүхтэр оронгуут төр эрх мэдлийн хууль бусаар авалт хуультай зохион байгуулаагүй юм байна. Энэ өөр гинтэр гүйлцсэн юм байна гэд. Сонгуулийг бүдлэн тулах гэж оролцсон юм байна гэдгээ зөвлөж байгаа нэгдүгээр. Угаасаа 82-ын 1-ээр зөвлөж хууча одоо 2002 оны эрүүгийн хуулийн 82-ын 1-ээр заасан төр эрх мэдлийн хууль бусаар авах гинтэргийг зөвлөх ямар ч боломж байхгүй. Тэрийг өмгөөлөгчд анханасаа шилж хийсэн хэрвээ тэгж шийдэх юм бол шүүх өөрөө жинхэнэ өнгөө бол хитэй ч юм байхгүй. Тэрийг бүгд мэдчихсэн. Тэгээд ер нь бол цагаатах байх гэсэн бодлого өмгөөлөгчийн 6 өмгөөлөгч орсон. Орсон чинь өдөржингөө хэрэг хилдсэн гутаа шийдвэрээ сонсохдоо шал өөр зүйл заалт гаргаад ирсэн. Прокурор энэ чинь өчнөө удаан 3-4 удаа буцаад зөвлөлтөд дандаа 82-ын 1-ээ зөвлөлдчихсэн. Саяны өдөржингөө хуралцсан хуралдаж гэсэн өмгөөлөгчд энэ бол 82-ын 1 биш юм а гэдэг байр сууриас л бүх өмгөөлөж байгаа шүү. Хэрвээ 14-ийн 9-гээд ороод ирсэн бол өмгөөлөгчдийн ярих өнцөг байр суурь мэтгэлцэх юм хурц шал өөр болно шүү. Гэтэл нэгдүгээрт ингээд хэргийг болоо шүүх прокурорын оруулж ирсэн хэргийн материалыг хүрээнд шийдэх хэрэгтэй болохоос ингээд өөртөө ингээд дураараа өчлөөд шийдчихэв. Өмгөөлөгч нар мөн шүүх дээр хэргийн хөөн хилцэх хугацааг дуусаагүй гэж үзсэнийг хүлээн зөвшөөрөхгүй гэлээ. Шүүхийн үед хөөн хилцэх хугацааг 60 тэрбумын гих бичлэг анх нийт цацгцсан үеэс тооцсон гэж мэдгдсэн бол өмгөөлөгч нар шүүхийн практикт ийм зүйл хизээч байхгүй гэж үзэж байна. Нэг дэлгэсэн энэ бол тийм учраас хөөрөлцөх хугацаа дуусаар үргэлжлээд ялыг бичлэн дэлгэсэн шийдвэр гаргалаа. Прокурор ял өгөх ямар ч боломжгүй байна уу? Наа чи ял өгөхгүй. Яагаад гэвэл хөөрөлцөх хугацаа дууссан байна. 2014 оны 9 сард хамгийн сүүлийн үйлдэл нь хийгдсэн байна. 5 жилийн хугацаатай гэж дууссан. А энэ дээр нь бол өмгөөлөгчд бол дав заалтна гэсэн бодолтой байсан. Яагаад гэвэл гин буруугүй эн чин өөр зүйл залтаар орж ичээд ингээд заавал яллах гэдэг юм шиг ингэж ялж болохгүй. Цаадах хэвчтэй гэдэг дав заалах шат яаж одоо багы дараагийн комплей яаж бичих үү гэдгээ хүртэл багы бодцсон байжсэн чинь эргэж орж ирэнгут шүүх хөөлц хуцаа дууссан гэж үздэггүй. Наадхыг чинь 2016 онд иргэд мэдсэн. Тэгэхээр гимтэрэг үлдгээд төгссөн үеэс нь биш олон нийт мэдсэн үеэс тоолно гэдэг. Тэгэхээр дуусахгүй гэж чинь энэ яа хизээш та нар хөөлц биш хүмүүс ч гэсэн бодоод ямар бүр хийнэ ш танаанд орохгүй.
2016 оны сонгуулийн өмнө Сандуу Ганбаатар болон Монгол Ардын намын тухай үеийн удирдлагуудын дунд сонгуульд ялд байгуулсан тохиолдолд төрийн албан тушаалаар хэрхэн мөнгө босгож болох эсхэм яригцэн гих бичлэг байдаг бөгөөд иргэн дорж зодов олон нийтэд энэ тухай анх дэлгэснээр 60 тэрбумын гих хэргийн түүх эхэлсэн байдаг. Харин Сандуу Ганбаатар нарын хувьд дорж зодов өөрөө энэ эсхэмийн зохиогч нь тэдэнд санал тавьж энэ тухайгаа өөрөө танилцуулан ярьсан бөгөөд үүнийг бодит байдал дээр хүлээн авч хэрэгжүүлээгүй гэж ярьсан байдаг. За ямар ч шүүх анх шүгэл үлээсэн дорж зодвийн гэрчийн мэдүүлгээр Сандуу Ганбаатар нарыг буруутаа гэж ийхүү үзлээ. Харин Сандуу Ганбаатар нарын мэдүүлэг үнэн эсэх дорж зодов өөрөө зохиогч биш үү гэдэг асуулт хариултаа нэгсээр үлдэж байна.